За өдөр энэ залууд алгач чийхгүй зүгээр. Дотоод алгач чи. Маа толгоос. Эс юм яриад шиг юм шиг. Би бас толгойтойгоо ер нь ялгаагүй шиг. Сайн байна. Таар ч хөдөө явааг л юм шиг байна тийм шиг. Би бас явааг ингээ үлдсэн. Яаж play time яасан юм бэ нөө шиг. Яа. Play time бүр амар исэн тий. Би яг анх удаа play time яасан байхгүй. Тэг би яг амар гоё л байна гэж бодож исэн. Тэгээд нэг ч удаа багхгүйгээр хотод ирсэн шиг. 4 хоног багаагүй. Тэг сүулдэ миний гийцэн гэж надад өнөртөж хэлдэг юм байлээ. Амар юуэс л та. Тэг нүд мүд сүулдэ ингээд мохон ногоон тойд болсон. Тийм амар бэлэр бохор заваа юм бэ гэж яах вэ? Гэтэл тэр нойл бүр арай л амар байсан тэг ингээд. Ингээд яг бүр ингээд гарах гад ингээд орж авах чинь зүг зүгээр болох гэсэн тий зүгээр тий. Тэр нойл зүгээр наав ингээд зүгээр зүг зүгээр болох шиг би бүр ингээд гайхаа зүр амар хэцүүсэн. Тэг ингээд ингээд буу юм болоод ингээд аргуут яалч чи дунд нэг гүнзгий амьсга автив бил ингээд түгжиж байгаа ингээд. Тэсэд тий бүр амар хөг юм бичих аах тий. Зүгээр ингээд баг багаар амьсгалж исэн бол яах вэ? Гайгүй ч тий. Бүр ингээд амар бараг нөгөө ингээд үнэрийг ингээд уушиглаад ингээд гаргаж ийдэг насаар ёо. Тэр үнэхээр амар. Тэгээ доктор нь ингээд тэрний лаац мац явчихлаа. Тэр яач тийм бол тэр нэг хард рок метал хүмүүс чинь ингээд лаац ингээд ичдэг юм болов яа тийм бол тэр ингээд амар хэцүү. Би уус илгээ бичлэг цацаахгүй нэрэ. Та нар наа харж ирсэн ашиггүй яа баярлаа. Ёо. Миний үзэгч таа. Хөө тийм амар. Эгото залуу байдаг шээс тээ. Тэгээ бичлэг цацсан чи яахав. Ажгүй гоё л байсан л та. Тэсэн чин хүмүүсийн комент надаа яагаад чим амар таалагддаг вэ зоё? Яг нэг юм ах зүгээр орж ирсэн нь. Хичээс нар сүйлэг шээсэ гэж шааж байгаа. Бид нар нам бусдаас өөр кемэс бишээ. Бид нар адилхан кемэс гэж шааж байгаа. Тэгээ тэрийг яг өөрөөр бичиж чадсан юм тийм. Яг тэр ингээ хэлээрэй гэж шаах. Энд донд осон байхгүй сте гэж шаах. Яг энэ ахыг уурлаарад нахав ш тэр гэж шаах. Би бас адилхан ус шаах шүү. Тэгээд амар хэцүү. Тэгээд тэснэ ингээд тэр комментуудын би ингээд тоохоо хайчиж байгаа байхгүй. Тэснэ ингээд чатар орж иж байгаа байхгүй нэг юм ах заяа. Ингээ өөр ямар ч юм юу байхгүй өрнөл байхгүй зүгээр ингээд ганц хөөг заяа. Ална гэвч шатаа. Тэг ингээд яг тийм ганц алан чи амар хэцүү. Яга чи хүнд өгдөм бэлээ. Хүмүүс ч нөр би чаа ингээд тэгин мэгнэ гэл амар юм орчлтой байж байгаа ална гэж хэлдэг. Тэгэхээр за энэ угасаа нэг хот өстэй. Тэг яг зүгээр яг ганц л ална гэдэг бичгэрч хүн айдсан бэлээ бүр ингээд. Яа ч тээ юу вэ гэдэг. Тэг яга алуулах гэдэг мэдээ ч хэцсэн байлээ. Тэг тэр ах ингээд яг 7 өдрийн зайтайгаар ингээд надруу ингээд чат бичээд идэх гэсэн таарсан юм аа. Арх хуудаг юм уу яадаг ингээд. Ахын чамаг алнаа. Ахын чамаг алхтаа л ална гэж хэв. Тэг ингээд нэг орсон чи ингээд чат устгацсан байд ингээд ансент хийцэн. Тэг би бүр айгаа шатсан. Энэ яг юу гэж хичээд ансент хийчихв те. Гэрий чин гадаа вэж ин мэж ин гэвцэн би мэдэхгүй те тэгэл өглөө штэ. Тэр бүр амар муухай юм филтэнд орсон. Тэгээ би энэ юу яг ямар хөө намайг алах гэдэг нэг ороо арсан чинь юм цагдаагийн формтойх. Тэгээд намайг хамгаалах хэстэй юм намайг алах гэдэг хар чинь би зүгээр хинт ч итгэдэггүй юм билэ зүгээр ингээд зүгээр л өхмөр санагдсан юм л хэвчээ. Юу гэсэн бэ те цагдаа намайг алах гэдэг хар чинь зүгээр яах юм бэ ямар ч арга байдаггүй юм билэ. Тэгээд ингээд тэр чат мат нэг ачгууд ингээд бүр ингээд залуу би инстаграм дээр нөгөө нэг ингээд гоё ажлын санал орж ирэх болоо гэдээ дугаараа бичсэн байдаг хөхгүй юу гэж. Эхний санд орж ирдэг юм билээ гэж. Зөвхөр л юм. Миний хейтерст амар би ингээд юм нэг юу хөцөллөө тийм билээ шах. Ната наа бүр улам ингэж алах бүр юм юу гэж. Замын заагад өгцөн бид юм лээ. Тэгээ нэг юм ах надруу ингээд залгаж байгаа хөөхгүй. Аав сайн байна мэд. Энэ нэг уус хэлгээд комеди бичлэг цацсан зологи ноцсон мэнэ үг шат хөөхгүй. За энэ уус ойлгохтой юм хэлэхгүй. А бишээ ах энэ даха гэж тасчдаг хөөхгүй. Тэгээдсэн чинь жоохон байж байгаа нэг дугаар залгаж чинь. Аав энэ сайн байна уу? Энэ уус хэлгээд комеди хийх залуу гэсэн мөн үгшээд мөнгөс чи мэнэ өштэй өвчээсэн зүйлгээ ахшаад бүр намаг инхийн тод бүр тент нэг хүн хаалгаа өртлөө өөрчлөл нацаа болгочихжээс тийм бүр бичлэгийн цосон дуушлаараа амаа тоглолтууд хагсан бол нэгт хөдөр болгон явагдаж байгаа нэвтгэхэд нэмэх 16 шоу хагсан спешиал шоу байгаа шүү. Хүүхдийн зүгийн Kings Cross tax 100,000 төгрөг баярлаа. Арай л амар хүмүүс бас тийм хоббитэй байж болохгүй шүү дээ. Хүнийг тгийж болохгүй шүү дээ. Тэг өглөө манай гэр хаос яваад өглөө. Тэг явах гэсэн чи миний зориг бол үнэхээр хүрсэнгүй уучлаарай. Тэг ингээ үлдчихлээ. Тэг
Энд донд нэг Холливуудын ер нь ийм амьсгал кино үздэг хүмүүс байна уу? Гэнэ гэж би яг юм ярих гэдэг юм шиг. Адлаа. Тин Холливуудын ийм амьсгал кино ч амар гоё ингээд мейкап, дууралт, эффект ингээд юмнуудаар айлгадаг те ингээд амар гоё. Тэгээ Монголд бол зөвхөн хүнээр айлгаж ашиг те. Яагаад ч юм зүгээр л нэг юм амар царайтай хүмүүс авчирэл кино игээ болгоцсон байдаг те. Гадаадын кинонд ч ингээд гол дүрийн баатар ингээд буудуулаа ч юм уу ингээд задуулаад ингээд яагаад ч юм амьлаад амьдрчдаг те ингээд сумаа сугалж аваад гэртээ очиж бен дээр ороож маргаал дахиад яваад гэхдээ Монголд бол зөвхөн яг нэг юм ном сум ингээд ирээд оноо л гөхтөнгөр ингээд өгөх шаардлага те. Бараг нөгөө сум нь ирж явах таах үхчихийдэг те. Гөх тэнгэр мэн шат дахиад оноо шасан ч дахиад гөх тэнгэр мэн шас те. Тэгээд маань сансарт байдгаас аахгүй. Тэг ингээд би байрны гадаа ингээд тоглоод авч байгаа юм. Манайх дуудан заяа. Хөөе заяа гэд. Яасаага гэд ингээд чинтөө үзэх үх шат гэсэн. Тэг ингээд би юу гэх тэгээ би үзэх. Тэг би ингээд зүв зүгээр тоглож явж байгаа нэг залуутай үзэхэр болон заяа. Тэг ингээд зодлохоо би ингээд зодолж лагам л та чаас. Тэг ингээд зодолж байгаад ахыг өгж байгаа зөвлөгөө мөвлөг амар тэнэг заяа. Гэ улаан цай хүн доор нарцсан дивсүүлж яхад зодоош натгаа зод ал зүгээр дивс мэлс гэдэг шат зүг. Тэр доор дивсүүлж байгаа яа зод дивсгүү те амар хөгийн зөвлөгөө гэн заяа. Ядаж ингээ хөлийн өргөө дунгаа мунгаа гэсэн би яаж оролт нь штэ. Тэхгүй нөгөө хөгийн зөвлөгөөг нь сонсгоод ингэж байгаа бүр дивсүүлж идэх шат. Би бас хоёр ихтэй ах байла баг. Тэ манай хоёр ихч бол ари өөр ирсэн. Гэ годомч нь ингээ тоглоо явж байгаа гинт дуудаад зүгээр ингээ намайг угаагаж ачдаг гэдэг. Зингэл гой тоглол явж байгаа зүгээр угаагаа шатсан заа ингээд үрч мөрөс юм сойдог мэдэг гэж угаасан юм боролцсон ингээд арсыг ингээд цайтл нь өвчтдэг гэсэн үг та ингээд бүр ингээд тэг ингээд гараад ирчихвэл юун цайх бүр юм ингээд час улаан зав юм бүр нэг юм сони юм улаан хүн болч маа өнгөт арсцсан юм час улаан болж болсон тэг ингээд ерөөс уудахаараа л намайг угаадаг гэсэн юм шиг байсан яа тий тэ найз залуутаа мооцд юм уу яа тий хийх юм алдахгүй тэ За за заяа өстэг угаад юм. Би хайгашаа тэ вулканаар өстэй чайж чав. Энийг өдөр бүр хоёр угаалгач хийсэн шээ. Тэ айгүй хэцүүлсэн. Тэгээд ингээд тэг ингээд би ер нь хамаатан садны ингээд зөндөө ол ичнэр гэдэг юмсах байхгүй. Тэг айгүй хэцүү ингээд нэг сарын тэмдэг өгдөг штэ. Тэр нь яг ингээд ягаад ч юм баг сар ингээд үргэлжилдэг гэсэн маань ичнэрх ингээд баг ингээд ингээд дараалаа. Би ингээд мөнхийн дэлгүүр яван зав ингээд өстэй. Тэг ингээд 5 настай хөхөд ингээд зүгээр ингээд хар багаас ингээд даамсагны зүгээр бүх брендийг ингээд нэрлэж нэрлэж чаддаг болцсон байдаг ч гэсэн ингээд Always Discreet Sophie юу Hobby Mobby юу гэдэг тий Natural аа шүү. Зүр би бүгдийг мэдэн төхөө айгүй хэцүү. Ер нь айгүй хэцүү гэсэн юм шүү. Тэг ингээд манаа ингээд ихшнэр ингээд уйдхаараа ч юм уу ингээд бас цай. Ер нь би зүгээр ихшнэрийн уйдлалтанд өссөн байдаг ч гэсэн зүгээр ингээд өсөөд ингээд томорч Тэгээд намайг ингээд найз өгдөгөө дууж авчирд миний нүрийг бодаа шаачдаг гэсэн. Айгүй хэцүү. Ингээд гээ бодож бодож байгаа дууснаа бүгдээр яг нэгэн зэрэг шоол айныг шаачсан. Тэр үед хүн ингээд шокнд орд л ингээд 5-6 охин ингээд намайг ингээд зүгээр ингээд шоолаашаа. Аа ямар тэнэг зэрэг тэнэг дүү нэг юм шиг. Тэнэг болгочиход бүрдэг шээ. Яа ч надад таалагддаг байсан. Энд донд нохоо дижитал хүн байна уу? Байна гэрэ манайхаа. Дэмжээд явчаарай. Тайлхан Монгол хүмүүс нэгнийг дэмжих хэрэгтэй. Цанка зилхүү шүү дээ. Тэр амар дэмжлэг авч нэг мөнгө төлж шээ. Тэг ингээд нохоо муур зурч айгүй тансаг амьдэрдэг юм байна. Тэг ингээд өглөө нь ингээд шингэц сайтай. Өглөө нь ингээд хойроо хаалт хийж мэдсэн юм байна. Тэг орой хаалт ирэнгүү шингэц сайтыг шингэн хаалмаад идэвч юм байна. Би бол оюутан олцноо л хийж байгаа хэрэгтэй зүгээр. Яг юм алдвал тэгэл идэл ингээд алдахгүй бол ингээд яваад амьдэрдэг байх. Тэсэн тэтэр чи айгүй юм тансаг ингээд тустай ингээд мал имлэгт очи тосол мос хийлгэж мэлээ. Маа нэг найзын хогор 95,000-аар тослыг хийлгэж хачдیں۔ Би яг ингээд те 500-аар витамин С авч уухгүй л оохгүй яг үндэ. Тэнт тэр нохоо ингээд тосол залгуулсан ингээд надруу ингээд хардж байгаа хатсан марцаа зүгээр ингээд те. Зүгээр л яг ойтон гэсэн л харц байт юм билээ ш. Тэ хамгийн гол амар юм нь юу гэж Тэр нохоо нь алга болоо шашдагхгүй. Тэгээд гисэн чинь би болом ингээ мана найз мэд бүгд ингээ хайж байгаа зав фэйсбүүкээр ингээ зармаар ингээ залгаад ингээ тохооныхон зурм өргийг ингээ баг гудамжаар байрж явж маад. Тэг ингээ амар хайгаа шашдагхгүй тэр нохоог. Тэг би хариг хоёр онжин. Намаа хин чаяхгүй.
Яагаад вэ тий? Яа, баярла. Яа. Миний UB-ийн тайзан дээр хамгийн анх найдвартай шүү дээ. Та бүхэндээ баярла. Йоо, ямар гоё юм бэ. Гал гал. Аа. Өөргөө дэмжиж шүү. Тэн солиотой юм байх шээ. Тэгэл яах вэ гэдгийг тиймэрхүү л байна. Энд донд ингэдэг нэг юм те. Хүнд ингэдэг те. Аа. Аа. Бага бага үстэ бага шүүх гэдэг. Ингээд хүн болгоны тэ нэг юм хамаатан нэг юм архиудаг ах байдаг те нэг юм. Яг нэг юм тэр ах нарга төсөөлөрөө зөө дотроо тэр ах чаа одоо яг юу хийж явж байгаа та нар төсөөлтөө. Тэр ахыг хаана бол те ингээд нэг газарас ингээд лоож байгаа те. Надаа нэг юм ах байдаг хөхгүй. Бүр амар арих чинь зөө. Бүр ингээд явдаг спирт болсон те. Бүр ингээд тэр хүнээс баг ингээд үүл мүүл ингээд машины цанх танд сандуул ингээд түн нөлөмж байгаа ингээд баг болгочтой тийм ах байдаг хөхгүй. Тэг би нөгөө ахыгаа ингээд архинаас гарах гал лам ам авчирэл зас лилэгдэх хөхгүй. Лам ирэл нам уншиж байгаа. Бөө юм бас ингээд өдөржингөө юм болоо. Тэг өөрөө нахлам хоёр заслам сайхан болдог архи уу шаачтыг. Тэр үед би яа юу ч ойлгоогүй нэр. Зөөр стил зүр нөгөө нэг лам нь цогтуу ингээд тий. Ах бүр амар архичсан байгаа хөхгүй тий. Өөргийн ингээ архинаас гаргаж байгаа хүнийг аваад уучдаг шаттай зүгээр. Тэ энэ дахиад нэг юм ихч ирсэн заяа. За лам бол хотлаа минь байлиг. Тэ нэг ихч ирээл ингээл амар бос тгээл нэг лам шиг ингээл праймер амар гэж зүүмлэхийн тулаан шиг ингээж мнгээл. Энэ үуч ихтэй юм байна. Аа баг тхийн холгүй амар юм ингийн ингийн хилээд болтгоо. Тэгэл дуусаал манаах яг 7 нэг арх уудаг байхгүй. Би вау. Аа нэг ихч дутуу унжтэй гэл. Тэсэн чиг 8 дахь өдөр наах уугаа шашдахгүй. Тэгэд би нөгөө ихтерчжил их чи ингээ манаах дахиад архи уучлаа штэ гэдгсэн чи нөгөө их чин биш миний дүү энэ ах чи ер нь архиутгүй бори мод юм биш өгшөө тий их чин архинаас л гарах штэ гэж шээ тий чи ахыхаа ууж байгаа миг нэг очоо хараад үзэрэй гэж шээ тий чи ч үгүй нэг юм бичлэл юм байлээ гэж тий хамгийн амар нөгөө ах маань юу гсэн гэж үе ингээ согтоо зав стил тэгснэ миний дүү архинаас толоогараа гэж шээ тий та зүгээр надаас тол бай тий хамгийн ихтэй тий хамгийн ихний алхам та надаас хол бай тий Яа чи? Оо, энэ маа найз ахгүй. Айта болтоо. Мен чам дээр ташнаа. Шүхтээ. За би ингээд сүлийн нэг амар гал гарсан ч үгүй ээ. Аа шүх. Тэснээ сохшоогаа шүхтээ. Тэг ингээд энэ Багдад юм бурхны чихэр идчихсэн юм байна уу? Бага тий. Аа шүх. Ядаргаад шүхтээ. Тэг ингээд тэр бурхны чихрийг юус ингээд идэж болтгоо гэдэг юм ингээд өгцөн байдаг тий ингээд. Идэж болохгүй гарвал татна батна гэл те. Бар ингээд ойртон гот гар нэг татаач байгаа юм шиг санагдаа те. Ингээд болж болоод ингээд цаасаа ингээд тархинд нэг суудсан. Ойртон гот ингээл те. Ингээд хадчих маалтаа. За уучлаар гэж гээд. Тэв ингээд хаяа яах нэг гойж байгаа л нэг яаж иддэг гэсэн хэвхэ. Гойж байгаа да. Тэсэн чи манай хамаатны нэг дүү ирдэг хэвхэ манад. Тэг яг нөгөө чихэрлэж явж шүү. А би ч нөгөө том болцсон. Хөш. Бурхан чихэрж болдго. Гар нь татна. Тэс нэг үзчих. Одоо ер нь энийг аврах арга марг гэж байх уу? Аа. За яг хөө вэж болно. Аа. Чи яг хөө нэг удаа гуйж авч болтыг. Аа. Тэс нөгөө өвч ингээл очтгох гор нэцнэ. Бурхан. Сайн уу? Нэрээ сайн уу гэж болох байсан гэж тий. Тэгээ нөгөө өвч чинь тэг ингээд дахиад тэгээ яваад гэж байгаа юм заяа. Хоёр дахь өдөр нь. Бурхан. Чи зөндөө олон чихэртэй маа. Гэтэ би ч идэгээг үлдээ. Зүгээр л асуусан. Аа. Тэснэ яод өгчтэй дахиад. Тэ 3 дахь хоног тэр нэрснэ. Бурхан. Чи чихрээ идэхгүй бол юу ч битэ хэлээрэй. Шат. Бурхан юу ч хэлэхгүй тэгээ чихрээ аваад идэж шаач авах гэдэг юм. Бүр амар болцсон байх юм хөөдөт. Тэ яг маа төрсөндөө яг дахиад ороод идэх байхгүй. Эй нөгөөх нь чихрээ гараа идчихсэн нөгөөх нь авахгүй ороод ирж байгаа хөөе зөрүүд. Тэгээ авахгүй тийм дахиад нөгөө юм альж авах гэж болохгүй болохгүй. Наа чи морхны чихэр мөн гэсэн чи. Юу морхны нээж явсан чихэр л шүү дээ. Гэхдээ нэрэл ээж явсан чихэр байгаа хөөе тий. Ээж тэрийг авчирал тавьж байгаа шүү дээ. Тэг хөөе наа чи морхны чихэрж болдгоо юм алдгоо юм гэсэн чи. Бурхан чаа нэн гэж өгдөө. Тэг морхан байдгүй байх шүү өгш шүү хөөе. За ингээд баярлаа. Тэгээ заяа байлаа.
үнэхээр халуун хүүч байлаа.